Hi guys, Солион байна. Өнөөдөр бол What's in my bag-ыг дарах гэж байна. Let's go. Би өнөөдөр нүрийн будсан ямар вэ? Өнөөдөр жоохон ингээд улаан дуу, пульточиг аймар ингэж улаан болгосон. What's in my bag-ыг аймар дарж үзмээр байсан. Тийм болоод ерөнхийдөө ингэж гадуур явахдаа ямар ямар цүнхтэй, тэр дотор нь ер нь юу авч явдаг вэ? Тэрний талаар. Ер нь бол би хувцаснаас болж ингэж цүнхнүүдээ сонгодог байхгүй юу? Миний хувцсан дээр ингэж тэ хөөрхөн таарах тийм цүнхнүүд өмсдөг болоод аймар зөндөө цүнхнүүд ингээд зүүдэг. Энэ бол зүгээр vintage, Prada-гийн vintage цүнх байхгүй юу? Одоо миний ийм хувцсан дээр бол ингээл ийм ер нь энийг аймар зөндөө өмс ингээд авч гардаг. Prada-гийн мэдэхгүй, энэ хэнийх нь мэдэхгүй, зүгээр өмнө манай энэгийнх ч юм уу ээжийнх ч юм уу ингээд байсан чи би тэрийг аймар vintage харагдахаар байна. Энэ vintage аас vintage харагдахаар зүгээр л аваад ирсэн чи аймар удаан хэрэглэж байгаа. Тэр биш. Тэрний дараа аймар зөндөө зүүдэг цүнх болвол энэ. Би жоохон том цүнхнүүд авч явах дуртай байдаг байхгүй юу? Яагаад гэвэл iPad авч явдаг болоод. Энэ бол хаан ч өмсөн ингээд цэвэрхэн ойлгож байгаа guys. Нараа. Бас заримдаа энэ цүнх ч бас аймар хөөрхөн санагдаад зүүдэг. Энэ бол бас гольфны цүнх байх аа гэж бодож байна. Гольфны бөмбөг ингээл хийдэг тийм цүнх гэж бодож байна. Өмнө энэ гольф брэндний зураг даралт хийжсэн байхгүй 2 жилийн өмнө илүү. Тэг тэндээс надаа энийг бэлгээр өгсөн. Тэгээ энэ аймар хөөрхөн cute байгаа байхгүй юу ингээл тий. Ингэж бэлэг авч явахад casual байгаас. Тэгээ энэ бас зөндөө авч явж хэрэглэдэг. Тэрний дараа би жоохон энэ leather-ны маягийн цүнхэнд дуртай юм шиг байна. Энэ цүнх. Энэ интернетээр харахад бол жижигхэн харагдсан мөртлөө аймар хөөрхөн том юм байлээ. Бүх юм ордог юм байлээ. Энэ ч бэлгээр авсан л да. Хөөрхөн бас тий. За энд iPad орно. Аймар хөөрхөн бас тий. Дараа. Өнөөдрийн хувцастай бол хөөрхөн биш л да. Ер нь бол энэ аймар хөөрхөн жоохон тий ойлгож тийм байна. Тэрний дараа би улаан өнгөд аймар дуртай байхгүй юу? Улаан өнгөөр ер нь миний хувцаснар дээр улаан өнгөөр point өгөх аймар дуртай байдаг. Тэгээд дараа энэ ч хөөрхөн бас тий. Одоо аймар ингэж гэгээн яв улаан биш, жоохон burgundy өнгөтэй байхгүй юу? Тэгээ гоё хав хар хувцас өмсөх юм уу те. Тэгээ бүх одоо ингээд лүг нь хар ээж шин дээр ингээд point хар улаан нэг бол аймар хөөрхөн байдаг guys. Энэ бэлгээр авсан. <laughs> Бүх юм бэлгээр авсан. хөөрхөн бас. 예쁘지? 예쁘지? 예쁘잖아. Окей, тэрний дараа энэ бол Мисаки Соулийн цүнх байхгүй юу? Жоох одоо жил болж байна. Тэгсэн чинь энэ ч бас миний харахад аймар хөөрхөн vintage байгаа байхгүй юу? Тэгээ бас хувцсанд нь аймар стайлтай болдог. Хувцас ингээд өөр ингэж тэг casual хувцас дээр өмсвөл аймар хөөрхөн style болоод ийм энийг ингэсэн ч болон жоох урт. Хөөрхөн бас. Энэ аймар style. Энэ брэнд ч бас хувцас нар нь аймар хөөрхөн. Тэгээ энэ брэнд бас бэлгээр өгсөн жилийн өмнө. Тэрний дараа Тему. Тему. Энэ бол Темугийн аня энэ Тему биш ээ. Аа, Нью Нью. Сонсод байдаг тэр Нью Нью гээд брэнд гэсэн шүү дээ. Тий. Хямдхан. Тэндээс нэг тэр үе цүнх айхгүй байсан. Тэгсэн чинь энэ хэд гэсэн лээ 8000 вон гэсэн лээ. Аймар хөөрхөн хэвээ цэвэрхэн стайлтай. Тэгээ чанартай бол биш ээ. Энэ аймар ингээл нэмэлттэй. Тэгсэн чинь not bad. Not good. Ингээ миний ер нь зөндөө өмсдөг, зүүдэг. Зөндөө зүүдэг bag та нарт хэлье. Окей? Хөөрхөн байвал хэлээрэй. Окей, guys. Камераар дарсан чинь камерын ингэж байдаг ингэж урт тийм 삼각대 гэдэг байхгүй юу? Тэр найдаггүй. Тэгэхээр жоохон хэцүү байна. За хамгийн эхлээд what's in my bag in the gym? Жимдээ явахдаа ерөө юу яаж явдаг вэ? Тэр та нарт харуулъя. Өчигдөр яг яваад ирсэн тэрүүгээр харуулъя за юу. Ракогоор аваагүй байхгүй юу? Ракогоо аваагүй болоод хамгийн эхлээд хоёр гутал байгаа. Купангаас захиалсан хямдхан гутал. Тэгээ жимээ хийхдээ гэж энэнгээр сонсдیں۔ Энэ бол Fritz аймар хямдхан энэ хямдхан хүртэл аймар одоо бүр 2 жил 3 жил хэрэглэж байна. Жимдээ явахад бол энийг хэрэглэдэг. Тэгээ малгай зүүдэг. Хав хар малгай ингээд зүүчдэг. Тэгээ хувцаа бол тийшээ очиод ингээд хувцаа бол өмсөөд явчихдаг байхгүй эндээс жимээс гэртээ өмсөөд яваад ингээд яг энэ гурвыг л авч яваад болоо гэдэг. Good. Тэрний дараа бол миний дуу сонсож байгаа сте. Тэрний дараа бол хамгийн эхлээд миний утас дараа энэ ард тал аймар хөөрхөн байгаа сте. Энэ аймар тренд болж байгаа мэдэж байгаа сте. Энэ бол Temu-аас авсан 10 хэдэн ширхээр ингээд зардаг өнгө өнгөөр. Тэгээд өнгө өнгө солиол энэ гадна талын зүгээр купангаар захиалаад те. 12 Pro maybe 12 Pro-гийн утас. Энэнгээр уг нь YouTube юм зөндөө дарж байсан байхгүй юу. Тэгсэн чинь одоо камертай болсон юм чи те. Тэрний дараа жига уг нь энэ дээр гоё keyring эсэн. Тэгсэн чинь тэр нь ингээд унц. Зүгээр юм ингээ юм зүгээр цэвэрхэн бас энэ ч ер нь 2 жил болсон уу 3 жил болсон уу удаан хэрэглэж байна. Ийм. Энэ хааных юм? Franket гэдэг брендний чига байна. Манай найз бэлэглэсэн. Миний төрсөн өдрт аль дээр бэлэглэсэн. За энэ биш, тэрний дараа болвол дараа одоо хаашаа гарсан чи энийг аймар зөндөө авч явдаг. Энэ бол тэр юу билээ? Нарны 우산. Нарны зонтог. Нарны зонтог. Энэ нарны зонтог. Энэ аймар гоё юм байлаа. Би энийг өмнө жил хүртэл энийг хэрэглэж байгаагүй. Тэгсэн чинь энэ жил аймар халуун байхаар энэ Дайсугаас аваад үзсэн байхгүй юу. Жинхэнээсээ аймар гоё халуун ингэж жоох ингээд даун болчт юм байлээ. Нарны яа юу вэ тэр. Тэрний дараа нь бол AirPod. Энэ бол жинхэнээсээ iPhone тэр iPad юу хөө Apple-ийн AirPod биш л дээ. Зүгээр энгийн сайт дээр зардаг AirPod. Not bad, аймар хөөрхөн. Интернетээр авсан. Аймар хямдхан, энэ хэд байлээ? 17 мянга, 18 мянга вон гэж хэлсэн. Тэгээ аваад үзсэн чинь эрэгтэй хүмүүс аймар зөндөө хэрэглэдэг гээд интернетээр гарцсан байсан байхгүй юу? Тэгээ Bluetooth аваад үзсэн чинь гоё зүгээр юм байлээ. Яг AirPod ижилхэн. Би аймар зөндөө алга болгочдөг байхгүй AirPods аваад алга болгосон байхгүй зөндөө. Тэгээд 보조 배터리 ингээд хэрэглэдэг. Батарейг ингэж хэд хэдээр нь аваад явждаг. Энэ бол кас гэсэн <laughs> battery ингээд энэ байгаа. Энэний дараа энэ Temu-гаас авсан байхгүй юу guys. Миний цүнхэнд байсан. Би яагаад энд ингээ улаан юм гарцсан. Тэгээ тэр нь аймар харагт ингээд харуул улаан мэдэгдээд байдаг. Тэгэхээр энийг авсан. Энэ аймар хөөрхөн шүү дээ. Одоо мэдж байгаас тээ. Одоо тренд болж байгаа аймар жүжигч солонгосч гадаадч бүгдээр энийг хэрэглэдэг. Энэ мэдгүй. Энэ өнгө өнгөөр нь ингэж байдаг. Temu-гаас авсан аль дээр. Тийм жинхэнээсээ хөөрхөн зүгээр стайл байхгүй юу те. Улаан гарснаа ингэж харагдсанаас зүгээр энэ хөөрхөн ингэж энүүгээр ингэж хаагвал бүр хөөрхөн биш үү. Энэ аймар хөөрхөн not bad. Хэрэглүү сайн. Тэг би энийг л зөндөө хэрэглэсэн. Хөөрхөн бас те. Энэ сколын цагаан үндэс аймар хөөрхөн байд. Тэг ингэ нааштай. Тэгвэл аймар stylish харагдах байхгүй. Энэ Temu-гаас авсан. Аймар бас удаан хэрэглэж байна. Тэрний дараа энэ бол бас 2 3 жилийн өмнө Шанхай яваад байсан байхгүй би. Шанхай явж ирэхдээ тэндээс авсан толь. Ийм толь. Ард тал нь Шанхайн зурагтай. Тэр чинь энэ аймар хөөрхөн юм нь юу гэвэл ингэж штэ тий. Энэ дотор нь ингээд арчаад гараад ирдэг байхгүй юу? Ойлгож байна уу? Энэ дотор нь <laughs> арчаад ингэ гараад ирчихдээ. Энэ аймар хөөрхөн биш юм уу? Тэг энийг аймар удаан хэрэглэж тий. Одоо 3 жил хүртэл. Хэрэгтэй байхгүй ингээл аймар нэмхэн болоод ингээл нүрээ ингээд төр харахдаа ингээл. Ийм Next. Next in Bring Green. Энэ бол Солонгосын нүүрний компани брэнд. Би энэ дотрын pop-up store дээр ажиллаж байсан байхгүй юу? Тэгэхдээ энийг бүр 30 40 ширхгээр нь авсан. Надад өгсөн л байхгүй юу? Яг гэвэл pop-up store нь дууссан. Тэгээ ийм sample-ийн маягийн ийм юм зөндөө байдаг болоод. Тэгээ тийм pop-up store дээр ажиллавал тэнд одоо би com-ны талын pop-up store гэвэл com-ыг надаа ингэж үнэгүй ингээд те зөндөө өгдөг. Sample ч юм уу зүгээр жинхэнэ тэр юм биш. Яагаад гэвэл тэндээс ингэж тоглоонгоо хүмүүст өгдөг болоод тэрийг яг зардаг юм биш болохоор ингээд ажиллаж байгаа хүмүүс ч бас ингэж хүчтэй байхгүй. Тэгээ би өмнө VDL-ийн нүүрний foundation-ы газар ч бас ажиллахад тэрний sun base-ийг аймар зөндөө ингээд өгöd. Манай Монгол найз ч бас ингээд тэр үед ирсэн байхгүй TDP-д ажиллаж байхад, тэгэхээр манай хамт ажилладаг эгч нар ингээд манай найзад аймар зөндөө өгч мөгөөл тэгсэн. Тийм аймар хөөрхөн, яагаад 30 40 ирэхээр би аваад ирсэн гэхээр <laughs> band guy, this is band. Band ахгүй юу? Тэгээ аймар хөөрхөн бас эндээ ингэж нэмхэн аваад явждаг. Тэгээ аймар зөндөө. Энийг уг нь хэрэглэхгүй л да. Мэдж байгаас ингээл энийг авч гарвал тийм ингэж цус гарах үе бол яахгүй. Заавал ийм юм байхгүй байхад ингээл тэг гэмтэл тэгдэг үстэй. Ер нь бол энэ ингээл энийг ер нь бас авч явдаг. Тэрний дараа digital camera тараа. Энэ бол Skism гэдэг брэндний keyring, энэ аймар хөөрхөн бас тий keyring. Хувцсны брэндний keyring. Яа, энэ зураг мургийг хараа шүү дээ. Энэ бол энэ дээр зүгээр keyring хийгээд үсэн аймар style харагдан. Энэ бол манай гэрт за би анх Солонгост ирэхэд 2006 онд байлуу, тэр үед манай аав ээж ингэж намайг авч ирсэн камер байхгүй юу. Тэгээ энийг би Монгол явуулсан юм. Жилийн өмнө илүү 2 жилийн өмнө Монгол явуулсан мөртлөө аймар тэр үед ингээд хүмүүс зөндөө энэгээр зураг дарж байсан байхгүй юу. Instagram-аар харвал аймар зөндөө хүмүүс энэгээр зураг дарахаар нь дахиад <laughs> Солонгос руу аваад ир гэ. Тэгээ энийг 80 мянган вон өгөөд энийг ингээд зүгээр болгоод тэгээ аймар зөндөө дарж байгаа. Ер нь миний Instagram дээр байсан зургнуудын бүх биш л дээ. Ер нь бол 80 90% нь энүүгээр дарсан. Яг бол аймар өөр юм бэл, аймар хөөрхөн харагдчихад байна. Хааны хэлээ энэ Fuji film гэдэг нэг камера. Тэрний дараа миний iPad дараа iPad iPad бол жоохон удсан. iPad 7 юм уу 8 байх. Аймар удсан iPad. Энийг бас аймар удаан хэрэглэсэн. Тэгээ энэ аймар гоё юм байна лээ. Одоо энэ iPad дээр ингээ нийлдэг ах. Энэ яг Apple-ийнх болоо жоохон үнэтэй ах. Тэгээ юу нь гоё гэвэл яг энэ тэг ингэж нийлүүлээд ингээд авч явна. Тэгвэл миний энэ урд талын screen хамгаалж өгч байгаа. А, that's me. Харуулах уу? Би аймар өөртөө хайртай байсан. That's me. That's me. Тэгээ ингээ хаачдаг, хамгаалчдаг за юу. Тэгээ энүүгээрээ ингээ шууд энэ бичмээр байна гэвэл ингээ шууд ингээ дараа шууд Bluetooth-ээр шууд бичүүлдэг. Аймар хөөрхөн биш үү ингээд ингэж олдог. Эсвэл бол юм үзэхдээ ч юм уу те энэ keyboard хэрэглэхгүй гэвэл зүгээр ингээ ард талд ингээл ингээл. Энэ аймар хөөрхөн. Тэгээ гадуур ингэж түр авч явж байхад бол ингээд шууд аваад явждаг. Тэр биш, би жинхэнээсээ ингэж кофе шопд яваад ингэж ажилламаар байна гэвэл энийг авч явдаггүй. Энэ аймар хямдхан хөөрхөн зөндөө солонгосчууд хэрэглэдэг keyboard ахгүй юу? Жижигхэн мөртлөө аймар ингэж дарах нь аймар гоё байдаг. Ойлгож байна уу? Тэгээ би энд аймар дуртай. Тийм ингэж дарагдаж байгаа нь аймар гоё так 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 гэдэг. Тэгээ аймар хөөрхөн жижигхэн энэ дээр энийг аваад явждаг байхгүй юу? Ингээд. Яагаад гэвэл тэ ойлгож байгаас ингээд ийм болчдөг байхгүй юу? Энийг аваад энэ дээр ингээд тэгээд энэгээр ингээд Bluetooth-аар ингээд тэр тэр ингээд. Not bad. 이거 not bad. Энэ купон авсан бас 17 800 гэсэн юм шиг байна. Тэрний дараа одоо нүүрний талаар <laughs> авч явж байгаа юмнуудаа хэлье. А энэ бол нүүрний тал биш. Энэ бол MAC-ийн зүгээр цүнх ахгүй юу? Энэ дотор болвол цэнэглэгч хийчихдээ. Цэнэглэгч, батарей ийм жижиг юм. Би одоо энэ камера авч явбал камерны батарей ч юм уу те. Эсвэл миний iPad дээр шууд ингэж ридоги, солонгосоор бол ридоги гэдэг. SD card ридоги энэ миний ингээд аваад явчихсан. Үнийн цүнхийг хэрэглэхгүй байж байсан. Тэгсэн чинь ингээд хийсэн чинь аймар хөөрхөн жижигхэн. Mac. Okay. За тэрний дараа. Миний нүүрний талын юмнуудыг та нарт харуулъя. Окей. Уг нь нүүрний комоор ингэж бүр та нарт ингэж хэлмээр байгаа байхгүй юу? Би аймар нүүрний ком аймар зөндөө байдаг. Яг юу хэрэглэдэг, юуны ингэж юу аймар гоё. Одоо тэ foundation бол юу гоё, уруулынх бол юу гоё ингээл contouring юу аймар мэддэг. Өөрөө сайн будаж чадахгүй л байх гэж бодож байна л даа. Сайн будаж чадахгүй ч мөртлөө модельний ажил хийгээд тэрийг аймар мэддэг болдог байхгүй юу? Ер нь зураг даралт ингэж явна штэ тий. Явбал би ингэж надтай ингэж жоохон дотн болдог хүмүүс бол ер нь бол нүүрийг будаж өгдөг хүмүүс байхгүй юу? Тэ яг тэгвэл цаг ингэж очиод цаг ингэж юу хийх вэ ингээл тэр хүмүүстэй нүүрээ будуулах хэвээр. Тэр хүмүүстэй цагт ингээл юм ярьдаг байхгүй. Аа, хаанаас ирсэн юу даар тийм ард ингээл юм яриангаа аймар хоорондоо сайн болчтой. Тэгээ зарим газар нь бол хэдэн удаа ингээд би одоо 2 жил ажиллаж байгаа газар ч байсан шүү дээ. Тийм болоод тэр ингээд эгч нартай бүр сайн болчтой. Тэгээ бүр сайн болвол хоорондоо аймар тэрийг ярьдаг байхгүй. Хаах энэ хааных юм аймар гоё гэл а энэ гэл. Эсвэл тэр эгч чинь надаа ёо би энэ ингээд шинээр энэ брэнд шинээр нээсэн байна лээ. Энийг авч үзсэн чинь аймар гоё, чиний дараа хэрэглээрэй ч юм уу те. Эсвэл чиний имиж тэр яг энэ нүүрний ингэж энэ аймар хөөрхөн гэл ингэж надаа ингэж recommend хийж өгдөг байхгүй юу. Тэгээд ер нь тэрний талаар дараа видео дарна за юу. Хүсэж байгаа бол. Anyway, цүнхэндээ юу юу авч явдаг гэхээр хамгийн эхлээд чинжаа хамгийн чухал юм бол энэ airdrop, guys. Энийг бол airdrop гэдэг нүдэндээ хийдэг юм байхгүй. Одоо нэг хийчих үү. Тэгээ энэ нь ягаан sky өнгө эсвэл аймар ингээд blue гэж өнгө ингээд гурван янзаар байдаг. Тэгээ гурван янз нь ингээд юу хүү энийг гэл нүд аймар болчтой шүү дээ. Гэл болчтой шүү дээ. Тэрний тод цэнхэрэл цэнхэр өнгө л аймар чанга байсан байхгүй юу? Ягаан юу нь бол бүр ингээд тийм чанга биш. Level нь аймар доошоо зүгээр л ингээд нүдний юм. Тэгээ би аймар нүдээ ингээд цс гэл тэ мэдж байгаас энийг юу хөө? Цс гэдэг юм аймар дуртай. Тэгээд цэнхрийг авчвал алга болох чинь ийм жижиг юм уу те. Алга болвол аваал ээжсэн чинь хар өнгөн шинээр гарсан гинэ. Тэгсэн чинь энэ нь level бүр 10, 1-ээс 10 хүртэл байвал 10. Цэнхэр өнгөн 5 6 гэвэл энэ нь 10 гэж аахгүй юу? Аймар гоё. Аймар гоё. Би тэгээ энийг алга болгонох гэж ингээл нэг хоёроор ингээд аваад явчихдаг гэдэг. Тийм. Ямар вэ? Юм биш бас үзүүлэх вэ? Үзүүлэх. Миний малгайг нэг танилцуулъя гэвэл бас 20 минут 30 минут. Миний хувцсыг танилцуулъя гэвэл бас 20 30 минут. Аксессуарыг танилцуулъя гэвэл бас next. Би чинжаа хамгийн сүүлд аймар би crush тай болсон нүүрний брэнд, уруулын брэнд байгаа за юу. Аймар crush тай болсон. Яг миний дуртай өнгөнүүд орсон брэнд. Дараа. Яа, энэ аймар хөөрхөн за юу, guys. Би энд аймар дуртай. Энэ үг бол гадуур зарахгүй штэ ийм те. Би ер нь энэ өнгөд аймар дуртай. Зөв хувцас тийм ер нь дуртай өнгө гэвэл энэ purple өнгө дуртай байхгүй юу? Энэ биш бас та нарт уруулны нэг ингэж энэ аймар гоё гэсэн тэр брэнд хэлж өгмөр байна. Юу вэ гэвэл 3CE-ийн брэнд за юу. Хамгийн эхлээд би яагаад энд дуртай гэвэл би миний уруулын будаг улаан өнгө ч бас байгаа, ягаан өнгийн уруулын будаг ч бас ер нь байгаа. Тэгээ заримдаа тэр мэр өнгөөр буддаг л даа. Одоо миний дуртай ингэж style юу вэ гэвэл жоохон nudie style. Ойлгосоо nude. Яг ув улаан биш бол жоохон биеийн өнгийн ингэж эсвэл бол бор өнгийн ч юм уу тий. Тэр nude өнгийн уруул будагт аймар дуртай. Дээрээс нь би аймар glossy дургүй байхгүй юу? Glossy дургүй жоохон matte дуртай байдаг байхгүй. Тэр зарим matte lipstick нарт чинь ингээ жоохон муу юмнууд чинь ингээ жоохон ингээ эндээ ингээ хийвэл аим муухай тий ингээ хөөр харагддаг байхгүй ойлгосоос тий. Ингээ нийлчээл тий тийм сонин харагддаг байхгүй юу? Тэгсэн чинь 3CE-ийн Chill Mauve гэдэг өнгө за юу бүр зургийг харуулъя. Тэрийг би хоёрыг аваад хоёулыг нь алга болгоцсон. Нэг нь 16 мянга. Үнэтэй байгаас тэ липстик хийж хоёрыг хоёулыг алга болгосон. Одоо байхгүй за юу. Эндээ зургийг харуулчихсан. 3CE. Тэр нь ингээд texture за юу урууландаа ингэж түрхвэл аймар гоё. Matte мөртлөө аймар гоё. Matte мөртлөө аймар гоё, ингээд шурууланд нь аймар гоё. Тас. Soft, аймар soft. Тэгээ энэ аймар гоё. Чи mauve гэсэн тэгээ nude өнгөтэй заяа. Nude өнгөтэй мөртлөө жоохон ягаан дуу. Тэгээ тэрийг аймар зөндөө хэрэглэдэг. Тэрний дараа энэ хоёр бол юу вэ гэвэл би тэр зураг даралт удаан аймар хийдэг, ингээд хамтарлаж хамт зүг ингэж миний нүүр будаж өгдөг эгч байдаг байхгүй юу? Тэр эгч а энэ ингээд шинээр гарсан брэнд юм шиг байлээ. Тэгсэн чинь аймар чамтай, чиний стайлд аймар таарах юм шиг байлээ гэж надад хэлж байсан. Дээрээс өөр нэг модель ч бас хэрэглэсэн чинь аймар гоё ингээд тэгж байлээ. Чиний ингэж хэрэглэж үзээрэй гэд хэрэглэсэн чинь энэ өнгө нь аймар nude байхгүй юу? Одоо би уруулаа будсан байгаа л даа. Энэ өөр юмар будсан байгаа л даа. Нэг будаад үзэх үү? Ийм. Аймар ув улаан өнгө биш. Одоо ув улаан харагдаж магадгүй, ув улаан чичаа биш. Аймар гоё лууцны өнгө тэ. Тэгээ гоё юм нь юу гэхээр энэ ер нь бол ийм уруулын будаар энэ дээд талын пөлтөж ч хийж болдог шүү дээ. Энүүгээр хийж үзсэн ч бас аймар гоё байлаа. Тэгээ энүүгээр ингээ full ингэж бүгднийг ингээ болгочоод энийг харуулъя. Энэ аймар миний дуртай өнгө. Ойлгож. Энэ бол яг голдоо жоохон. Окей. Энийг хэрэглэж үзээрэй. Risky гэдэг брэнд заяа. Risky гэдэг брэнд. Next. Үгүй, what's in my bag мөртлөө би ингэж нүүрний будагнуудаа та нарт танилцуулж байна. Тэ? Одоо хэлэхгүй. Одоо бүр тодорхой ингэж яагаад ингэсэн, яагаад энэ сайн мэн гэж хэлэхгүй. А хэлсэн дээр үү? Okay, next. Бас цүнхэн дотор энийг авч явдаг. Энэ нүг нь томор байдаг байхгүй юу? Энд одоо keyring шиг ингэж хийж болдог. Томоор нь авсан чинь хажуу талаар ингээ keyring-ээр ингэж яадаг. Тэгээ би энийг зүгээр л keyring гэж бодсон байхгүй юу? Зүгээр л accessory гэж бодсон чинь аня. Тэгээ энийг авч явдаг. Яг гэвэл би энийг л хэрэглэдэг байхгүй юу? Маскара. Энэ бол маскара. Энийг л хэрэглэдэг. Тэгээд л одоо ажиллаа яваад орой найзтай уулзана гэвэл ажиллаа дууссаны дараа дахиад энүүгээр ингээ дахиад ингээ явждаг. Энэ хөөрхөн. Тэгээ дараа сам. Хүртлүүстэй юм чи те заавал сам хэрэгтэй шүү дээ. Тэгээ тэрний дараа дараа энэ бол Morgee-гийн eyeliner. Энэ гоё лээ. Аймар гоё лээ. Morgee чинь уг нь бол зүгээр нэртэй beauty брэнд шүү дээ. Тэгсэн чинь Taisu-тай ингэж нийлээд ингэж eyeliner нээсэн юм шиг лээ. Тэгээд аймар хямдхан гоё лээ. Энийг л одоо зөндөө энийг л ер нь бол хэрэглэж байгаа eyeliner. Тэгээ ер нь Taisu ч аймар хөөрхөн хөөрхөн гэсэн би та нарт хэлмээр байгаа бас нүүрний будаг тэрийг бол дараа хэлье. Тэр биш бол бас нүүрний будаг зөндөө хэрэглэдэг бол юу вэ гэвэл энэ заримдаа авч явахдаг. Заримдаа энийг л авч явчих болдог. Энэ ингээд энэ юу вэ гэвэл уруулын будаг мөртлөө энэ юундаа хийж болдог. Пальто чи хийж болдог. Би одоо хэрэглэж байгаа юм байна л даа. Өнгө нь аймар миний стайл болоод. Тэгээ би бас яагаад энийг хэрэглэж байгаа гэвэл уг нь бол ийм ингээд glossy тийм дуртай биш байхгүй юу? Тэгэж манай ахлах ангийн найз чинь ийм beauty брэндний энэ брэндний дотор компани дотор ажиллаж билээ. Тэгээ надаа энэ нэг ингэж өнгөөр нь өгөхөөр хэрэглэж үзсэн ч бас надад байна. Энэ ч зүгээр юм байл. Тэрний дараа нь кушон. Энэ бол кушон. Энийг ер нь манай найзууд аймар зөндөө хэрэглэдэг. Аймар зөндөө хэрэглэдэг. Жинхэнээс аймар зөндөө хэрэглэдэг. Би яг нэг кушоныг л удаан хэрэглэдэггүй байхгүй юу? Зөндөө ингэж солидог байхгүй юу? Нэг ингэж жоохон нэртэй нэртэй гэж тренд гэж гарвал тэрийг хийж үзээл цаас байвал өөр юмыг аваал те. Тэгж зөндөө хэрэглэж хэрэгжсэн. Энийг одоо бүр дуусах хүртэл хэрэглэсэн. Бүр дуусах хүртэл хэрэглээд хэрэглэсэн. Энэ бол Jungsaemmool гэдэг брендний кушон байхгүй юу? Энэ бас on base ч бас орцоо байгаа. Тэгээ энэ нь би яагаад гоё юм гэвэл жоохон ингээд 가벼워 аймар soft, аймар light заяа. Аймар жинхэнээс light. Зарим энэ кушонууд чинь бол ингээл яг бол аймар жоохон ингээд ингээл аймар ингээ хааж байгаа юм шиг те. Ойлгож байна уу? Ингээ бүх миний ингээ амьсгалыг ингээ хааж байгаа юм шиг жоохон хүнд байдаг байхгүй юу? Хүнд байдаг. Ойлгож байна уу? Заримнууд. Энэ бол тийм жигнэс хүнд биш, аймар light. Аймар light юм мөртлөө ингээд шууд өнгө нь яг миний нүүрний өнгө рүү ингээд жоохон ингээд свигээд ингээд орчихдог. Ойлгож байна тийм маягийн. Тэгээ манай найзууд аймар зөндөө баярлдаг. Яагаад гэвэл би найз нартаа асуугаад авсан байхгүй юу. Сайн ер нь тийм мэдэхгүй гэсэн шүү дээ, тий. Найз нартаа асуугаад. Яг гэвэл нүүрний будагны ажил, одоо модельний ажил хийгээд бол ийм кушон ийм юм хэрэглэдэггүй шүү дээ. Яг гэвэл модельнууд чинь өдөр болгон өөр юм чи тий. Ер нь бол foundation-ыг зөндөө хэрэглэдэг. Тэг энгийн ингэж манай найз нарт ингээл та нар юу хэрэглэдэг, аль нь зүгээр байна вэ гэж асуувал ер нь бол энэ чонсэмүүлэг зөндөө хэрэглэдэг. Дээрэс нь тэр юу вэ? Clio-гаар шинээр гарсан гэнэ. Clio-гийн кушон. Тэр нь аймар сайн ингээд тэгэл байлээ. Би Leuze гэж мэдэх үү? Leuze-гийн YouTuber-ыг бас зөндөө дуртай байдаг байхгүй юу? Beauty YouTuber байхгүй юу, эрэгтэй. Тэр хүн Clio шинээр гарсан, энэ аймар гоё юм гэх тэгэхээр тэрийг одоо энийг бүгдийг хэрэглэсний дараа аваад үзье гэж бодож байгаа. Тэр биш бол тэрний дараа lip balm. Lip balm. Энэ lip balm-ыг аймар зөндөө алга болгож байна. Аймар зөндөө алга болгож. Тэг ингээ хоёр байгаа. Тэрний дараа үнэртэй ус. Би бол үнэртэй усаа ингэж жишгээр нь байгаа. Яагаад жишгээр нь байгаа гэвэл бас энэ газар бас ажилласан. Энэ бол Кенжу харагдаж байна уу? Кенжугийн үнэртэй ус байхгүй юу? Кенжугийн уг нь эрэгтэй хүн зориулсан үнэртэй ус. Энэ хамгийн би одоо ингэж амьдарч байхдаа одоо зөндөө манай гэрт бас үнэртэй ус байгаа л та. Тэгээ бүгдээр миний стайл биш ээ наа. Тэгээ би яг өөрөө ямар үнэртэй усанд дуртай мэддэггүй. Тэгээл ингээл Оливион дотор зардаг байхгүй энэ. Уг нь Оливион дотор ингээд clean warm clean гэдэг нүүрний ингэж үнэртэй ус аймар зөндөө. Тэр бол юу вэ? Пинү. Савангийн үнэртэй. Аймар Dove савангийн үнэртэй. Тэрийг аймар зөндөө уг нь бол хэрэглэж байсан байхгүй. Манай анаа аймар дуртай байсан. Тэгээ clean warm гэдэг тэрийг жоохон хэрэглэж байгаад тэрний дараа ингээд яг миний дуртай ингэж үнэртэй усаа сонгож чадахгүй байсан. Миний одоо энэ vlog пүгчүүн явсан vlog ч харвал яг энэ зүгээр гэсэн мөртлөө хаах энэ аймар гоё. Энийг ингэж ямар байна гэсэн тийм бол байхгүй байсан. Тэгж байгаад хамгийн сүүлд энийг л энэ аймар гоё гэж бодсон. Not bad. Kenjo-гийн эрэгтэй for home хүн гэдэг юм уу? Жоохон 시원해 cool үнэртэй. За юу. Тэгээ энийг ч бас ажиллаж байгаад би ингээл тэнд ажиллаж байхдаа хийх юм байхгүй юм чи Оливион дотор ажиллаж байсан байхгүй юу? 2 жилийн өмнө л жилийн өмнөний Крисмасын үед байсан за юу. Тэгээл ямар ажил гэвэл тэнд энэ Кенжугийн үнэртэй усыг ингэж үнэртэж үзээрэй гэсэн ажил байсан байхгүй юу? Тэгээд жижигхэн ингээд цэцэг за юу. Худал цэцэг, худал ингээд сарнай шиг ийм цэцгэн дээр энэ perfume үнэртэй усаа цэцгээд энийг үнэртэж үзээрэй гэл ийм ажил хийж байсан тэгэхэд. Тэгээ хийнгээ бас дундад хүмүүс байхгүй бол хийх юм байхгүй шүү дээ. Тэгээд тэртээ ингэж Оливионы энэ минийгээ ингэж үнэртэж үзье. Үнэртэж үзсэн үзэл ингэж тэгжсэн чинь хамгийн энэ нь гоё санагдаад тэгсэн чинь тэр үед хүмүүс одоо энийг авна шүү дээ, тий. Би ингэж үнэртээд үзэхэд энийг авбал энийг аймар sample-ээр зөндөө хүмүүст өгч байсан байхгүй юу. Sample-ийг ийм sample-ийг та энийг авсанд баярлалаа. Би sample-ийг өгье гэл sample-ийг өгч байсан. Тэр sample нь аймар зөндөө багас. Тэгээ дуусаагүй. Аймар зөндөө багас. Тэгэхээр би <gasps> авъя гэд аваад хэдийг аймар аймар зөндөөр авсан. Одоо хүртэл дуусаагүй. Одоо бүр 2 жил болж байгаа юм шиг ээ. Тэгсэн чинь одоо хүртэл дуусаагүй. Тэгээ энэ хамгийн зөндөө хэрэглэдэг үнэртэй байсан. Энэ биш, тэрний дараа бол энэ Eau de Toilette гэсэн энэ хааных юм? Yves Saint Laurent, Yves Saint Laurent, Yves Saint Laurent-ны бас энийг аваад <laughs> хэрэглэж үзсэн. Not bad. Аймар эмэгтэйлэг тийм үнэртэй юм байлээ. Ингээд миний What's in my bag дууслаа, guys. Хамгийн сүүлд нь ер нь те нүүрний бүх комны талаар ярьчихлаа. Ямар байсан? Өөр а энийг хармаар байна, тэрнийг хармаар байна гэвэл хэлээрэй за юу. Thank you, guys. Халиун байсан. Bye.